Мянга юсун зунду чинай мэнгон юл сэмбайрын адам таун зун арун хуэр хүчтэн задулас носу долоогин даван тубдандар жаврдай хайсан бат суэрэ. Шимид очаравргай горэгсан цао тулнар дахин үзүр түрүнд шалгарда. Им ху хорин зур гахан масандан хуэр тудаган юстовж дурулсан одоогин гойвалтай амгин жаргалдан сумин ариат улсин арслан бат суэрт авраг. Мун үзүр улсан өвранга амгин гучин сумин ариат улсин зан цао тулд арсан цололуда. Арван талын магнат улсын аварга чимэд тачир нараар өчөөчлүүлсэн 512 тооны өчлөгчүүдийн барилдаа эхэллээ. Өчлөгчүүдийн барилдаад наадамчин одны анхаарлыг онцоор татаж байлаа. Долоогийн даваанд улсын даяар дуусах дархан авраг төвдөндөрж чимэд ачир авраг, ватсуур аслан, тоотол зан, зүлтэм сүрэн аслан, сэвэ аравдан аслан, самбу аслан, төмөр тогтог нарчинар үйдлээ. Дахин шигшигтэн отороод батсуур асан гэрүүдэж улсын өсөх хэдэр авраг цолоо шагнагдлаа. Мянга юсун зунд чингэсэн оны улсын байрын адам таун зун арун хуэрүүх барилдсанаас баю хонгар амгийн бауд сумин хариат улсын зан нисхин хэмэн алдарсан аюши юс таун дүрүүдэж. Батсуур авраг найм давж үзүрлээ. Тухайн жил нисхин аюши түрүү бүхэн цололгоогүй бөгөөд мянга юсун зун 56 онд улсын байрын адмын комисс улсын арсан цолын нөхөн олгосон юм. Мянга юсун зун 50 оны улсын байрын адам 512 хүчтэн задгалсноос Арханга аймгийн Хайрхан сумын ариат улсын аварга чимэд очир 34 насандан 2 туудаган түрүүлж, дайын аварга цолоовч. Хөвсгөл аймгийн Түнөл сумын ариат Хужаа арслан Чүлтэн сүрэн 8 давж үзүрлээ. Их наадмын бүхэн бүлийн сайдад Их Монгол гэж эртнээс алдаршилсан Ахмад бүх шарамж амтсуулаа. Аймаг сумуудын олон арслан заануудыг амлан авч тавлан аясаар 93 наадамд оролцсон 512 эдэр бөхцүүдээс шигширэн шивгэлж авраг хүчээ гайхуулсан чимэд очир авраг Чүлтэмсрэн арслан аяар барилдаад төмний эхийг чимэд очир авраг авч төрийн их наадам төрүүлээд төмөн ардаа баясгаж байх багтай сайхан байна. 1951 оны улсын байрын адам ардын өвсгөлийн түүхэд 30 жилийн ойн байрын адам өргөн дэлгэр болж 1024 бүх барилдуулсан бөгөөд 2001 хүртэл ийм тооны бүх барилдсан наадам үгүй билээ. Бүхэн барилдаанд Хөвсгөл аймгийн Цаан үр сумын ариат улсын арслан Сэвэн аравдан аравдаун төрүүлж 33 насандан авраг цолонд хүрч дархан авраг төвдөнд орж 95 зүрлээ. Дүү аймгийн Баян Чандмал сумын ард улсын арслан Цэвэн аравдан нар 10-ын даваанд учирлаа. Тэмцээнийг шийдвэрлэх даваа. Улсын арслан Цэвэн аравдан 10 давж дөрүүллээ. Энэ жилийн дэргүүн бүхчүүдийг зочдын байранд орж стадионы бүх тулдрагчид нөхөрсөг талархалаа хөргөж байна. 1952 оны улсын байрын адам 512 хүчтэн задгалсноос Булган аймгийн Салин өрн сумын ариат дархан авраг төвдөндөрж 36 насандан 5 туудаган төрүүлж Арханга аймгийн Хайрхан сумын ариат дайын авраг чимэд очир 8 даван зүрлээ. Хайнцдаа
бодлон гарлаа засуудуу заргалтааргүй дээр. Мэнгүй сонзон тайн горонгон ел сен байр наатанда таван зон арон хуэр бүх барилдас наас болган аймгин сайлин гүрін сомин ариады дархан өвгө төгдөн дөрж кучын додон асандан зургаат худаган түрүүлэч. Хойвал таймгин жаргудын сомин ариады Батсуэр аврага найм дабын үзүрлээ. Аварага Батсуэр хайр үзүр үл ачалдыч түгдөн дөрж түрүүлээ. Мэнгүй сонзон тайн дөрөнгон ел сен байр наатан таван зон арон хуэр бүх барилдас наас Дархан абрыг түгіндарж хучин наймин насындан долоуд хүдаға. Тэхтээ завсаргүй гурман жил дараадан түрүүлэж, дейдам жил тогтолоа. Төрөөсө түгіндарж абрыгын энэ хуан жил дэгүнлэн, мянгай сонзун жарн онду бүгд нарин тхмангаларад улсын үнбэсне спортын үүгін гавиат мастар цолуулығсына. Наадамда юс табажы зүүр улсын хөлсгэл аймгэн цхан үрсумын ариад улсын зам бадам сэрэжэд арслан боллоо. Энэ жил улсын дархан аварга дүтэн дөрж долоо дахь удаага төрүүлж, мадамсрын жид зан анх удаа үзүүр удаацлаа. Мянгай усын зун тайвин тавын оны улсын байр наадмын бүхэн барилданы явуулахдаа шин залуу өхчүүдийг дэмжих нэрийн дор. Хоэр зун тайвин зүрган бүхэг сугдаагар барилдулс юм. Энэ наадамда төв аймгийн Баянбараа цумын ариад хөдөөнөөс хөдөлгөөмөртөө ирж барилдсан оргдул 8 давж төрүүлэн улсын арслан. Булган аймгийн Тэшиг цумын ариад Цэргийн бүх бадам 7 давж үзүүрлэн улсын зам цолоовлаа. Төв аймгийн Баянбараа цумын ариад оргдул олон цолтныг аяж 7 даваад улсын их баяр наадмын бүхэн барилдлагаан төрүүлж анхудаа арслан цолоовлаа. Мянгай юсан зун тайвин зургоан оны улсын байр наадам таван зун арон хуэр хүчдэн зодголдоо. Карлаа, өрлөө, давлаа хэмээн гуру үхнүүгээр барилдаанаан тайлбэрдүүлдэг хөвсгэл аймгийн цагаан үрсумын ариад уйлгэн голоос төрсэн хоёр тавраг дандингийн үй эхэлж байгаа нэнэ. Улсын ачин цолтой барилдсан дандин юс давж улсад анхудаа түрүүлж арслан цолон төрсэн бол. Өвөрхангай аймгийн Баянгол сумын ариад дэрэн бүр хэмээх самдан жигмэд арслан 8 давн үзүүрлээ. Арслан самдан жигмит хоёр барилдаж, начин дамдан арслан самдан жигмитийг аяж, ардын хөвсгөлийн 35 жилийн ойн баяр наадмын бүхэн барилдлаан түрүүлээ. Мянгай усын зун 57 оны улсын баяр наадам 512 бүх барилдас наас. Улсын арслан дамдын 95 хоёр туудааган түрүүлж, Гойволтай аймгийн жаргалын сумын ариад Батсуэр аврыг 8 давн түрүүллээ. Наадмын комисс цаашид нөхөр дамдын олон дахин түрүүлж болох эдэр залуу хүн учраас иймхүү цол өгөлгүй улам нэмэх чимэг нэмлээ гэж тэмдэглээд түрүү бүхэд авраг цол олгосонгүй. Улсын их наадмын бүхэн барилдааны үзүүр түрүү гизэлсэн Күдір чейрэг залуу дамдын Батсуэр нар. Ардын хүсулдин 36 жилын ойн байр. Ардык түмін эхромдан кэцгаргүй хайртэй. Ардын хүсулд нам засган олум батник түрэсний яруутад харуулна. Мэн гэсэн зун тамин наймин оны улсын байр наадан таван зун арван хуэр үчтэн зодгэлсэн ос хөлсүл аймгэн цаган үр сумин ариад улсын арслан дамдын гуру түудаган юс табан түрүүлэж. Хорин наймин асандан абрыг цолн түрч. Архан гаймгэн улзи сумин ариад залуу бүхэ чойжил сөрүн наим давж зүрлэн цаан цолавлаа. Зүүн талын магнаа даяар алдаршиг дархан авраг төвдөн дарж наргарлаа. Бүхэн барилдан гурц үйдэн шилдсэн энэ тэмцээнийг наадамчид их сонирхож байна. Залуу үр чойжилсан дархан авраг төвдөн даржийг уналлаа. Үзүүр улаатаж байгаа хоёр бүхийг харахад олон том нам гүн. Зарим нь дамдынгийн төлөө, зарим нь чойжилсангийн төлөө сэтгэл хөдлөж байгаа нь илж байна. Монгол ардын хөвсөлдөн 37 жилийн наадамд залуу арслан дамдын төрүүлж улсын авраг боллоо.